газрын бэлтгэсэн мэдээлэлээр үргэлжилж байна. Шинжилтийн засгийн газраас баримтлж буй бодлого чиглэл хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааны талаар салбар хариуцсан сайд нар 7 хоног тутамд мэдээлэл өгдөг. Өнөөдөр хүн амын хөгжүүлэлт нийгмийн хамгааллын сайд салбарын хэмжээнд хийж байгаа ажлынхаа талаар дэлгэрэнгүй мэдээлэл хэлээ. Энэ үеэр хүн амын хөгжлийн цогц бодлогын баримтчиг удахгүй бэлэн болох тухай тэрээр мэдээлсэн юм. Манай улс өнөө хүртэл хөгжлийг тодорхойлсон цогц бодлогын баримт бичиггүй явж иржээ. Өөрөөр хэлбэл бид гартаа бариад үзэх төлөвлөгөөгүй явж ирсэн гэсэн үг. Тэгвэл ирэх 6 дугаар сараас хүн амын хөгжлийн цогц бодлогын баримт бичгийг бэлэн болгохоор салбарын яам ажиллаж байгаа юм байна. Хүн амыг ахмад, залуучууд, хүүхдүүд гэх мэтээр 5 бүлэгт хувааж, тус үрийн асуудлыг шийдвэрлэхээр зорж байгаагаа салбарын сайд мэдгэдэж байлаа. Тухайлбал бүх насныханд хамаатай эрүүл мэндийн даатгалын системд тодорхой өөрчлөлтүүд хийхээр болсон байна. Даатгалагч бүр дээр одоо бид бас мэдээллийн сан бий болно. За энэ мэдээллийн санал руу нэвтрэхин тулд тэр даатгалагч өөрт нь байгаа тэр цахин картн дээр пин кодоор нэвтрэн. Тэр пин кодыг даатгалагчаас өөр хинч мэдэх ёсгүй. Одоо хувь хүний нууц тэнцвэрлэлтэй байхаар ингээд тооцч хийж байгаа. Тэгээд тэр мэдээллийн сан дээр тухайн эмч даатгалагч өөрийн зөвшөөрлөлтөөр нэвтрээд авах бүх мэдээлэл аав нь мөн тэр мэдээллийн сан дээр нэмж хийх мэдээлэл нэмж хийн. Ингээд тэр одоо сангийн файл хаагдхад дахиж тэр одоо санал хинж нэвтрэх боломжгүй байхаар энэ одоо төслүүд хийгдэж байгаа. Мөн энэ үеэр хүний хөгжлийн сангаас 21 мянган төгрөг авч чадаагүй иргэдэд ирэх сард нөхөж олохоор болсноо салбарын амнаас мэдгдлээ. 80 гаруй мянган иргэн хүний хөгжлийн сангаас 21 мянган төгрөгөө авч чадаагүй гэдэг юм байна. Тэр хүмүүсийн хэмжээнд тооцоо судалгаа гаргаад 2013 оны улсын төсөв дээр нийт 32 тэрбум төгрөгийг бол суулгаж батлуулсан. Одоо энэ мөнгө энэ 6 сараас эхлээд олгогдчихлох болов уу гэж бодож байгаа. Ягаад гэвэл хүний хөгжлийн сангийн хуримтлал одоо л дөнгөж бий болж эхэлж байгаа учраас энийг бол энэ хуримтлаас бол тавьж болгоно. Гэхдээ цаашдаа халамжийг хатгаарлах биш хүнд хүрэгдэг болох хэрэгтэй байгааг салбарын яамнаас мэдгдэж байна. Тухайлбал 3 хүүхдээ ихэд 3 дахь хүүхдийг нь 2 нас хүртэл сар бүр 120 мянган төгрөг өгөх хуулийн төсөл боловсруулсан байна. Хэрвээ энэ хууль батлагдвал хүн амын өсөлтөд тодорхой хэмжээ гарна хэмээн найдаж байгаагаа салбарын сайд хэлж байна.